Заасамэ цануу. Гурван сарын 8-ны ерөөл дүүрэн эзний өдөр болон эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг та бүхэндээ хүргэе. Өнөөдөр нар хуртай сайхан өдөр байна. Дарханд маань цас орсон байна. Энэ шинэ өглөө боловч бидний зүрх сэтгэл дандаа шинэ сайхан байдгүй шиг би та бүхэнд нэг зүйлийг уран болгож хэлээд Йошуа намынхаа номлол руу үргэлжлүүлж орё гэж бодлоо. Нэг эрдэмтэй хүний ярьсан түүх миний зүрхэнд маш хүрчээсэн. Тухайн үед би улс үндэсний сургуульд чэжүүд сурж явах үед надаа миний сэтгэл санаа хэцүү байх үед надаа ингэж хэлжээсэн. Ямка залуу бүргэд нисэж явахдаа биш унаж явахдаа нисэж сурдаг юмаа гэж. Тэгээ энэ бүргэдийн талаар би өчигдөр орой жоохон хуваалцахад бол судалж үзлээ л дээ. Залуу бүргэдийг ээж нь маш өндрөөс шиддэг тухай та бүхэн үзсэн баг. Исаи номон дээр та намайг өөрийнхөө далавчин дээр тээдэг гэж хэлдэг нь бүргэдийн тухай өгүүлэхдээ хэлсэн байдаг юм л да. Бүргэд маань дээрээс маш өндрөөс бүргэдийг ээж нь түлхэж унагаад бүргэд замдаа нисээд дэгдээхээ нисэж чадсанууд нь нисээд нисээгүн газар унахаас хитгэн метрийн та бүхэн дараа нь YouTube-с ороод харъя. Бараг л нэг за энэч бараг бяцунлаад гхийн завдлаггүй ээж нь доогоор нь шумбаж ороод нуран дээрээ тээгээд далавчин дээрээ тээгээд нисээд буцаагаад өөрн дээр нь аваачаад дахиж унгааж байгаа тийм бичлгүүд YouTube дээр маш их байгаа. Энийг харангаа бидний амьдралд өнөөдөр коронавирусээс болж сүм чуулганууд маань онлайн хэлбэрт шилдэж байна. Мөн чуулгануудаар маань маш их шалгалтууд явж байна. Шинчонж буруурсглаас болоод христийнхэн гэдэг нэг дор биднийг бас буруугаар ойлгож байна. Ялгаж салахгүй байна. Энэ бүхэн дүүд болон миний хувийн амьдралын санхүү, миний алдаанаас болж өнгөрсөнд хийсэн үүлийн үр гэхээр өнөөдөр миний амьдарч туулж байгаа тэр зовлон ганцаардл харуулсан маань намайг ирээдүйд илүү хол нисгэж сургахын тулд, ирээдүйд илүү том шат ахиулахын тулд тохиолдож буй ерөөл гэж харахыг би та бүхнээс эзний нэрээр хичээнгүүлэн гуйж байна. Учир нь энэ амьдралд бид нэр тохиолдож буй сайн ба муу бидэн таалагдах ба таалагдахгүй бүх зүйл нь эцсийн эцэстээ бидний амьдралын бидний ирээдүйн сайн сайхны төлөө байдаг гэдгийг та бүхэн бас анзаарж ойлгож ууж уу сэтгэлээр жаргалтай нүүр дулж чаддаг бол зовлонтой ч ганцаардалтай ч нүүр дулж тэндээс илүү үнэтэй илүү эрхэм нандин зүйлсийг олж авсан эрүүлтэй цагуд байгаасай гэж хүсэж байна. Үүний адил мөн Йошуа номон дээр ч гэсэндээ өнөөдөр Йошуагийн хийх дайн, өнөөдөр хийж буй дайн бид нарт энийг байн сануулж байна. Бид нар Йошуа номын 1-5 дугаар бүлэг дээр Йошуа дайнд бэлдэж байгаа тухай бид нар харсан. Энэ дэлхийн хүмүүс бол дайнд бэлдэхдээ цэргийн нөөц, цэргийн чадвар, зэр зевсэг, унах унаа, морд, тэрэг олон зүйлийг бэлддэг бол өнөөдөр байгаа Йошуа номноос бидний олж харж байгаа зүйл бол хөвч хөндүүлсэн, дээгүүр өнгөрөх баяр тэмдэглэсэн, бурхны өмнө өөрсдийгөө ариусгасан, дайны энэ дэлхийн нүдээр харуул ямар ч дайн хийх гэж байгаа гих боломжгүй тэр улс үндэстний ёс заншил болон бурхнаас өгөгдсөн үгийн дагуу дуулууртай үйлдэлснээрээ тэд нар агуу яллалтанд хүрэж байгаа. Германоос Гишон цаашаа Хезрон, Арам хүртэл бид нар тэр олон Израилийн Канаан гэдэг газар нутгийг нэг ч ялагдлгүйгээр за Ай хотод нэг ялагдсан маш жижигхэн хотод. Түүнээс бусад нийлсэн 5 хаан, өнөөдөр үүсэх 7 хаадуудын тухай тэднийг хэрхэн ялж буй тухай Йошуа номон дээр гайхалтайгаар бид нарт зааж өгч байна. Дэлхий бидний нүдийг авьяас талант надгүй гоё ярьдаг нэр төртэй пастор дараг удирдахч дуулдаг авиастай ямар нэгэн энэ дэлхийн зүйл рүү бидний анхаарлыг хандуулдаг бол Йошуа ном биднэрт авиас талант, хүч чадал, эрдэм мэдлэг гэхээсээ илүү бурхны үгэнд хэрхэн дуулууртай байснараа өнөөдөр миний амьдрал тохиолдож буй сүнслэг дайн ба Израильчуудад өнөөдөр хийж буй энэ агуу дайнуудад хэрхэн ялалтанд хүрч бүг харуулж байгаа ийм гайхамшигтай ном юм аа. Бүгдээрээ 4-7 хоногт Йошуа номын 10 дугаар бүлгээс үдсэн нар тэнгэр дээр нар сар
Гибион Айлёны хүн дээр тогтсон тухай үзсэн ба. Өнөөдөр бид нэр 10-ын 16-аас эхлээд 5 хааны ялагдал гэх хам сэдвэр бүгдээр хамтдаа үзье. За би 5 хүнд уншиж өгье. Йошуа намын 10 дугаар бүлгийн 16. Харин нөгөө 5 хаан зүхтэн Македагийн агууд нуугдав. 5 хаан Македагийн агууд нуугдж байгаа нь Йошуа дуултахад агуун аманд том чулуунуудыг өнхрүүлэн тавьж хаадыг манах эрчүүдийг гарга гэж хэлв. Харин та нар тэнд бүү зогсцгоо. Дайсна хүн араас нь цох. Та нарын бурхан эзэн тэдний гарт чинь өгсөн учир тэдний хотууд руу бүү оруулах гэлээ гэж. За энэ 47 оногт та бүхэн мэдсэн уулын 6 үндэсний бурхан өмнөд хэсгээс Канаан газрыг биш хойд умард хэсгээс устгаж үгүй хийх тухай зааварчилсан боловч Гибеончуудад хуурдсанаас болоод 5 хаан болж уурсан. Яг л Гибеончуудтай нэгэнт гэрээ хийсэн учраас тэднийг устгах боломжгүй байдалд орсон ба. За ингээд эдгээр саяны уншсан хэсэг дээр 5 хаадыг агуу аманд түгжээд хотууд руу н оруулахгүй тулд агуу амыг чулуугаар хаасан ба. Энд дээр юу харуулж байгаа вэ гэвэл Йошуа зөвхөн эзэн бурханд найдаж байгаа тухайг 10:19 дээр ингэж хэлж байгаа. Дайсны хүн араас нь цог та нарын бурхан эзэн тэдний гарт чинь өгсөн учир тэдний хотууд руу бүү оруулах гэж жанжидлаа тушааж байгаа тухай гарч байгаа. Хэрвээ Нямко байсан бол хэрвээ өөр хэн нэгэн байсан бол нэгэнт бид нар ялалтыг автсан юм чинь нэгэнт бид нар ялцсан юм чинь гэж бодохгүйгээр цаг гаргахгүйгээр боломж олдсон дээр нь дайснаа устгадаг. Зөвхөн улс төрчид ч тэгдэг биш бид нарын хувьд ч гэсэндэ боломж олдсон дээр нь дургуу нэгнээ унгах, дургуу нэгнээ муулах, дургуу нэгнээ нуруурун, ар нуруурун утаглах гэх мэт үйлдэл гардаг бол энэ одоо гарж байгаа Йошуагийн удирдахч хүний зан чанар түүний устгах ёстой 5 хаан баригдсан ч тэр агууд хийгээд хүлээж байгаа тухай гарч байгаа. Энэ хооронд мэдээж тэрээр эзнээс асуусан. Энэ хооронд мэдээж тэрээр залбирсан. Удаан цаг хугацаа тодорхой хэмжээнд өнгөрж байгаа тухай гарч байна. Мөн 20 дээр ингэж гарч байгаа. Би 5 хүнд уншиж өгье. Йошуа ба Израилийн хөвгүүд тэдний хүүс тэмтэрч тэдэнд эцсийн хүнд цохилт учруулв. Харин тэднээс зүхтэн амьд гасна нь бэхлэл босгосон хотуудад оров. Бүх хүн Македа дах хооронд байгаа Йошуа руу амар тайван буцаж ирв. Израилийн хөвгүүдийн хинийхэн ч эсрэг хилээ билүүдэх нэг ч хүн байсангүй. Тэгээд Йошуа агуйн амыг онгойлгож 5 хааныг агуугаас гаргаж над руу авчир гэвэ гэж. За энэ дээр Йошуа агуун хаалган дээр том чулуу тавьж хүлээсэн шалтгаан гарч. Энийг юу гэж хэлж яаг вэ? Израилийн хөвгүүдийн эсрэг хинийхэн ч эсрэг хилээ билүүдэх нэг ч хүн байсангүй гэдэг нь тэд нар үнэхээр шудраг дайцсан бөгөөд өөрсдийн эсрэг нэгдсэн 5 хааныг үнэхээр шудрагаар бас үннээр ялсан тухай гарчаа. Бид нэр заримдаа амьдралдаа зарим нэг дутууд улмэг амжилтанд хүрэх үед хүмүүсийн аманд янз бүрийн яриа гардаг. Аа наа чи ингэж байгаа тэгсэн гэж хэлээ. Яг үнэндээ ясам дээр цаа чин ийм юм хийж байгаа тэгж алдчихад тэрийгэ нуугаад ингээд хийсэн гэж хэлээ. Аа наа чи баяжхтаа тийм мөнгө олоод ингэсэн гэж хэлээ. Гэх мэтчлэн алдаа дутагдaltaй ялалтууд гэж болохгүй зүйлс биний амьдрал тохиолддог. Йошуагийн энэ хүлээсэн нь өөрийн өсөлтөнд дайсан устгах ёстой хүмүүсийг хүртэл агууд хийж хагаад хүлээсэн нь бурхны өмнө тэр хүлээж төвчих цаг гаргасан нь түүний дараагийн шатанд хүргэж өгж байгаа тухай гарч байгаа. Түүний эсрэг амаа билүүдэх гэдэг нь еврей хэлнээр Монголдоо ч юм төсөлдөө амаа билүүдэх гэдэг нь ямар нэгэн байдлаар болж өгвөл гоочлох, болж өгвөл амжилтыг нь сааруулах ямар нэгэн шалтгаан олох. Одоо энэ сонгуулийн үеэр улс төрч тоорндоо маш их юм хийж байгаа. Ямар нэгэн байдлаар л эсэргүүцлийн сүнс оршоогүй гэсэн утга агуулж байна. Энэ нэг ч хүн байсангүй гэдгийг 21-р зүйл дээр бид нэс маш тодорхой хэлсэн мэ. Харин Йошуа агуу амыг онгойлгосон. Нэгсэн доо ялсан бөгөөд ялагдсан 5 хааныг амьд үлдээж гад амын агуун хаалгыг онгойлгонгоо нэгэн үйл хийсэн байгаа. Тэд хаадыг гаргана. Аа за ийхүү тэд агуугаас Иерусалимийн Хеброн, Ярмут, Лахиш, Иглон эдгээр 5 хааныг гарган түн дээр авчирв. Тэд хаадыг гарган Йошуа дээр авч ирэхэд Йошуа Израилийн бүх хэсгийг дуудан өөртөө хамт явсан цэргийн жанжингуудад нааш ир. Энэ хаадын хүзүүн дээр хөлөө тавь
гэж хэлв. Иймхүү тэд ойртон ирж тэр хаатын хүзүүн дээр хөлөө тавилаа. Йошуа тэдэнд бүү ай, бүү шантар, тууштай бөгөөд зоригтой бай. Учин та нартай дайдах бүх дайсныг чинь эзэн ингэх болно гэлээ. Үүний дараа Йошуа тэднийг цавчин алж, таван модноос дүүжлөв. Тэд орой болтол модонд өлгөөстэй байлаа. Нар жаргах үед Йошуа тушаахад тэднийг модноос буулган авч нуугдаж байсан агууд нь хаяв. Агуун амыг аманд том чулуунуудыг тавьсан нь өнөө хүртэл бий гэж. За энэ дээр бид нэр хит хитэн зүйлийг анзаарч харах хэрэгтэй. За Йошуач цэргийн жанжтаа дуудаад тэднэрт нэг үйлдэл хийхийг зөвшөөрсөн нь юу байсан бэ гэвэл таван хааны толгоон дээр хөлөө тавьж. Энэ нь тухайн үед энэ нь Йошуа ямар нэгэн илчлэлтээр юм уу хийж байгаа үйлдэл биш л дээ тухайн үеийн ёс заншил байсан ба. Ялдсан хааныхаа үгүй ялсан хүчирхэг араатныхаа арслан ч юм уу бар ч юм уу амтныхаа толгоон дээр хөлөө тавьд. Энэ юу вэ гэвэл ямар ч хөдөлгөөнгүйгээр надад нам дарагдлаа гэсэн утга агуулдаг ба. Харин Йошуагийн хийж байгаа энэ үйлдэл нь хаадуудын хувьд зөвхөн дай хийсэн хаадууд. Магадгүй юу гэдэг Бата Доржо гэдэг хоёр хаан байлдаад Батаан дийлсэн бол зөвхөн Батаал Доржогийн толгоон дээр хөлөө тавьдаг үйлдэл байсан бол Йошуа энэ үйлдлийг хийхдээ жанждаа дуудаад жанждаараа хийлгэж байгаа. Уул нь Йошуа таван хааны толгоон дээр хөлөө тавьж хийх ёстой ёс заншил байсан. Яагаад Йошуа энийг хийсэн бэ гэвэл бид нар бодоход маш амархан. Инний өмнө ч вэ Йошуа 7 8 дугаар бүлэгдээс ч вэ Йошуа дайн хийж дуусны дараа хидсэж өөрөө хийсэн юм шиг алдрыг авдаггүй байсан тухай бид нар харж байна. Йошуа харин ч өөрөө зүхтааж гад аюухтыг эзлэхдээ өөрийнхөө жанждаар Израильчуудаар эзлүүлсэн байна. Эндээс бид нар юуг олж харж болох вэ гэвэл бид нар ямар нэгэн үйлчлэл хийхдээ пасторч бай, удирдахч бай, ямар нэгэн бурхны ажлыг хийхдээ би хийлээ гэж бодож эхэлсэн, би хийж байна гэж бодож эхэлсэн цагаасаа бид нар бурхны хамгаалалт ба бурхны өрөөл түүний ухаарлаас холдож ангижэждэг ба. Бид нар Йошуагийн гаргаж байгаа зан чанарыг харуулж анждараа энэ үйлдэлийг хийлгэсэн нэгэн теологч, алдартай теологч ингэж тайлбарлсан байна л да. Йошуа анждараа 24-26 дээр гарч буй таван хааны толгоон дээр хөлийн тавиулж тэдэнд тууштай бөгөөд зоригтой бай. Эзэн аль хэдийн энэ газрыг бидэнд өгсөн гэж хэлсэн шалтгаан нь юу вэ гэвэл энэ дайн нь зөвхөн миний дайн биш. Энэ дайнаас авах алдар нь зөвхөн миний алдар биш бөгөөд бүх алдар нь эзэнд. Харин энэ дайн нь та нарын бөгөөд Израильчууд бүх Израилийн дайн юм аа. Энийг ганц би хийдэг биш гэсэн ойлголтыг тодруулан ойлгуулах гэсэн байна гэж тайлбарлсан байна. Энэ надад маш их таалагдсан. Өөрөөр хэлбэл Израильчуудад нэг зүйл байсан нь өнгөрсөн үеийн Израильчуудад тэд бүх зүйлдийг Мөсөгөөс хамааралтай явж ирснийг та харж байна. Мөсө залбирснараа тэдэнд ус өгдөг. Мөсө тэднэр гомдлоод Мөсө залбирснараа тэднэр махтай болдог. Мөсө тэдэнд гомдлоод Мөсө залбирснараа үүлэн баган галан баган тэднийг дулаацуулдаг, тэднийг сэрүүцүүлдэг байсан. Харин хоёр дахь үе буюу Йошуагийн үеэс бурхан гэрээг дахин шинжилснээр энэ нь нэг хүнийг дахин шүтэх байдлаас, нэг өдөрдөгч бүх зүйл нь хамааралтай байдлаас ангижруулж байгаа. Энийг Мөсөгийн үед ч гэсэндээ цухас дурддагдчихсэн. Бүх л Израильчууд шүүхтгэхийн тулд Мөсөгийн өмнө өдөржин зогсдог байсан. Тэгээ Мөсө бүх ажлыг ганцаараа хийж тэдний зүв буруу ялгаж салгадаг байсан бол түүний хадам ав юу гэдэг лээ. Мөсө миний хүү, бүх Израильчууд бүтэн өдөржингөө чиний өмнө зогсоод тэднэр ядар зүдэрч байна. Чи 10-т, 100-д, 1000-д, 10,000-д гэсэн үйлчлэгч нарыг томил. Ингэснээрээ тэднэр шүүж чадах хүртлээ шүүг. Харин бүр үнэхээр чадахгүй нь чан дээр ирэх гэснээрээ өнөөдрийн Америкийн улс төрийн бүтц буюу түүний үүсгэн байгуулсан Мөсөгийн эрдэмтэн гэж дүүхэн бичигдсэн байдаг. Энэ бүтцийг хадмынхаа зааварчилгаагаар Мөсө хийж эхлүүлсэн байна. Өнөөдрийн Йошуа ч гэсэндээ энэ үйлдэлийг Израильчуудад ойлгуулах гэж энэ үйлдэлийг хийж байгаа. Хэрвээ би та нарын хаан байгаад та нар зөвхөн надаас шалтгаалж үйлчилж, надаас шалтгаалж сүмд явж, надаас шалтгаалж зөвхөн тэр пастор төвтэй сүм, зөвхөн тэр хин нэгэн удирдахч төвтэй үйлчлэл гэхээсээ илүү энэ сүмийн шал, хан, тааз, энэ сүмийн үйлчлэл, энэ сүмийн хүн нэг бүр миний хүн, миний ахトゥ, миний эд хөрөнг, миний бурхны зүйл гэсэн шин хандлагыг Йошуа харуулах гэж
энэ үйлдэлийг хийсэн миний хувьд хувь хүний зүгээс маш их таалагдсан. Цаашдаа бид нэр Монголын Христ итгэгчнэр ч гэсэндэ Йошуагийн энэ үйлдэлээс сурах зүйл олон байгаа гэдгийг ухааруулж бас ойлгуулж байна. Мөн хамгийн сүүлд нь таван хааныг модон дөлгөөд нар жаргах үед Йошуа тушааснаар тэднийг модноос буулгасан гэж байна. Энэ нь өнөө үед харгас мэдээж бид нар ойлгоход хэцүү боловч энэ үед бол Йошуа маш өгөөмөр зан гаргаж байна. Юу вэ гэвэл тухайн үеийн ёсоншлаар ялсан хаадуудыг модон дөлгөөд яг хуу тоолго номон дээр миний өргөөг миний ард түмнийг ариун байлгахын тулд хүүр буюу цогцсыг нар жаргахаас өмнө заавал буулгаж газар буул гэж тушаасан бурхны тушаалыг Йошуа дагаж мөрдчихө. Харин энэ нь бас яагаад би өгөөмөр гэж хэлчихв гэвэл тухайн үеийн хаадууд бие биенийгээ ялснараа нэгсэндээ өөрийнх нь аминд хүрэхийг хүссэн. Өөрийнх нь эхнэрийг булаахыг хүссэн. Өөрийнх нь хамгийн хайртай үр өндс, үр хүүхдийн боолын боол болгож тамлан тарчлааж эд баха хангах гэсэн. Өөрийнх нь ар нуруу руу тагнуул явуулж хутгалах гэсэн. Өөрийг нь алдсан боломжн дээр нь дөрөөлж унгаах гэсэн. Өөрийг нь үргэлж муулсан. Өөрийнх нь аминд хүрж ар гэр үр хүүхэд ард түмэн хайртай бүхнийг тамлан тарчлааж устгах гэсэн дайсан гэдэг бол маш их жигшүүрт дайсан. Бид нэр энгийн өрсөлдөгч юм уу, энгийн намайг муулж миний араас хутгалж үнэн худал мэддэхгүй яриагаар үнний ортой яриаг давсалж муулж явдаг олон хүмүүсээ хэрхэн үнсэн яддаг вэ? Харин энэ аминд хүрсэн улс үндэсний тухай үнсэн ядалт бол асар их байсан бөгөөд тэр үнсэн ядаж буй дайснаа устгахсныхаа баяр болгож мөн бусад дайснууд бусад өстнүүдтэй анхааруулга болгож багтаваа хангахын тулд тэр цогцсыг хідэн өдрөөр хідэн сараар бүр хухаа яс ултал нь модон дүлгөөтэй хайдаг байсан ба. Ингиж өдөр бүр харахтаа өөртөө кайф авт. Өөртөө ялан дийсэн. Намайг гоочлогч. Нэг санаа Нехемиягаар бол чи бүтэхгүй гэж баян түүний бүксийг ухаж муулдаг байсан Самбалатыг модонд тохож шоролж өлгснөөр авж байгаа тэр хүний зан чанар, хүний үс хонзон сансан зан чанарыг Бурхан өгөөсгсөн хууль өгсөн бөгөөд Йошуач өөрийнх нь эсрэг өөрийнх нь ард түмэн болон Бурханыг нь доромжлон гутааж 400 жил тэр амтан адгуус, ижил хүүснэн бузар булаа бүхнийг үлдсэн энэ зүрхэх дуруусан таван хааны цогцсыг зөвхөн орой болоход нь буулгаад буцаагаад тэр агууд нь хийгээд тагалж орхиж байгаа нь бол Йошуагийн хувьд тухайн үедээ хийсэн дайны ялагчийн хувьд хамгийн өгөөмөр бас бурхны өгөнд дуулууртай хандсан ийм үйлдэл байсан гэж та ойлгож байна. За мөн Библиэл дээр одоо бид нар нэг зүйлийг анхаарч унших хэрэгтэй. Бид нар 11-р бүлгийг дуусгасан. Энд дээр юуг анхаарч хэдүүлээ үгээ үргэлжлүүлэх үг гэвэл 7-ийн тоо гэж их гардаг. 7 өдрийн дотор бурхан дэлхийг бүтээсэн. 7 шүүгчт номны 7 тойрог. Энэ бүх 7-ийн тоонд бурхны тоо гэж хүмүүс ярьдагч Библиэл дээр нэг ч удаа бурхан би 7-ийн тоонд дуртай гэж хэлсэн удаа байхгүй. Гэхдээ бурхны хийж байгаа ажил бүр дандаа 7-ийн тоотой төгс нөхцөл байдалд нь бүрэлддэг учраас одоо Йошуа номноос Йошуа нийт 7 хааныг эзлээд 7 удаа давтан бурхны өгөнд хэрхэн дуулууртай байсныг Библиэл дээр маш онцгойлон тэмдэглэж үлдээсэн байна. Энэ нь мэдээж Йошуа номын бичигч маань биднэрт өгөх гэсэн маш чухал мессежийг дотор агуулсныг та бүхэн харж байна. Бүгдээ хамтдаа үргэлжлүүлээд үзэх оронд та саяны миний ярьсан энэ 7 гэдэг өнцгөөс Йошуа намаа бүгдээ хамт үргэлжлүүлээ. За 28-42 хүртэл би тавханд уншиж өгье. Мөн тэр өдөр Йошуа Македа гэлтний ирээр цохиж эзлэн авав. Тэр хотын хааныг болон дотор нь байсан амьтаа бүгдийг устгав. Тэр нэг ч хүнийг амьд үлдээсэнгүй. Тэр Ерихогийн хааныг хэрхэснийхээ адил Македагийн хаан тийм үлдв. Дараа нь Йошуа түүнтэй хамт бүх Израиль Македагаас Либна руу явж Либната байлдв. Эзэн мөн тэр хотыг хаантай хамт Израилийн гарт өгөө. Йошуа уг хотыг болон доторх амьтаа бүгдийг элдний ирээр цохов. Тэр тэнд нэг ч амьд амьтан үлдээсэнгүй. Тэр Ерихогийн хаанд юу хийсний адилаар энэ хотын хаанд хаандаж тийм үлдв. Тэгэд Йошуа түүнтэй хамт бүх Израилийг
Израиль Либнаас Лахиш руу явж, түүний дэргэд буудлын түүний эсрэг байдлаа эзэн Лахишийн Лахишийг Израилийн гарт өгчээ. Йошуа түүнийг хоёр дахь өдрөө эзлэн авч, Либнад хийснийхээ адил дотор нь байсан амьтай бүгдийг элдний ирээр цохов. Тэр үед Гезерийн хаан Хорам Лахиш туслахаар ирсэн боловч Йошуа түүнийг болон хүмүүсийг нэгэн ч цухтаалгалгүйгээр хядв. Йошуа болон түүний хамт бүх Израиль Лахишаас Эглон руу явж, дэргэдэн буудлын түүний эсрэг дайтав. Тэд түүнийг тэр өдрөө эзлэн авч элдний ирээр цохов. Лахиш үйлдсэнтэйгээ нэгэн адил Йошуа тэр өдөр дотор нь байсан амьтай бүгдийг бүр мөс устгачээ. Ингээд Йошуа түүнтэй хамт бүх Израиль Эглоноос цаашаа Хебронд очиж түүний эсрэг дайтав. Тэд хотыг эзлэн авч түүний хаадыг нь бүх тосгод болон тэдгэрийн дотор нь байсан амьтай бүгдийг элдний ирээр цохов. Тэр Эглонд үйлдсэнтэйгээ адилаар үйлдэн хэнийг ч цухтаалгалгүй бүр мөс устгав. Тэгээд Йошуа болон түүнтэй хамт бүх Израиль Дебир руу буцаж түүний эсрэг дайтав. Тэд хотыг хаантай болон бүх хот толгодтой нь эзлэн авч тэднийг элдний ирээр цохон дотор нь байсан амьтай бүгдийг бүр мөсөн устгав. Тэр нэгч түүнийг цухтаалгасангүй. Тэр Хеброн болон Либна болон хаанд яаж хандсны адилаар Дебир болон хаанд нь мөн тийм үлдв. Ийнхүү Йошуа уулархаг нутаг нэгээр намдор газар мөн уулын налуу бил зэрэг бүх нутгийг хаадтай нь хамт бутчихв. Тэр нэг ч хүнийг цухтаалгасангүй. Израилийн бурхан эзний тушааснаар амьтай бүгдийг бүр мөсөн устгав. Йошуа тэднийг Кадеш Барнеас Газ мөн Гишоны бүх нутгийг Гибион хүртэл цогсон юм. Израилийн бурхан эзэн Израилийн төлөө дайцсан тул Йошуа тэдгээр бүх хааныг болон тэдний нутгийг нэг дор эзлэв. Тэгээд Йошуа бүх Израилийн хамтаар Гилгаалд хаарандаа уцлаа гэж. За нэлээд урт юм уншлаа. За энэ дээр түрүү би уншихад та бүхэн анзаарсан бах Македа, Либна, Лахиш, Гезер, Эглон, Хеброн, Дебир гэж 7 хааныг Йошуа устгаж байгаа. Харин энэ Йошуа энэ 7 хааныг устгах болгонд тэр Ерихот хэрхэн үйлдсэний адил эхний 2 дээр нь. Мөн түүнээсээ улбаалаад Гезерийн хаанд хэрхэн үйлдсэний адил, Гезер, Эглон, Хеброны хаанд хэрхэн үйлдсэний адил гэж давтагдж байгаа нь тэрээр энэ дайнд эзний үгийг төгсгөл хүртэл нь батсагсан тухай дахин дахин гарч байгаа. Эзний үгээр тэрээр дахин дахин тэднийг буцсгсан боловч 7 буюу төгс байдлаар Йошуа намын бичгч маань тэрээр нэгч танд эзний үгээс зөрөөгүй бөгөөд анх Ерихо дуулууртай дагсан тэр ялалт нь өнөө хүртэл яг адилханаар үлдэгдэж ирсэн маа гэдгийг биднэрт зааж хэлж өгж байгаа тухайг бид нар анзаарч хааж байна. Мөн 40-р зүйл дээр Йошуа эзэнд маш дуулууртайгаар үгийг үлдэж байсныг тайлбарлахдаа ингэж хэлсэн байна. Би тавханд уншиж өгье. Ийнхүү Йошуа уулархаг нутаг нэгэв намдор газар мөн уулын налуу бил зэрэг бүх нутгийг хаадтай нь хамт бутчихв. Тэр нэгч хүнийг цухтаалгасангүй. Израилийн бурхан эзний тушааснаар амьтай бүгдийг бүр мөсөн устгав гэж. Энэ Израилийн бурхан эзний тушааснаар гэдэг нь Йошуа энэ бүх тань зөвхөн бурхан эзний үгэнд дуулууртай байснаар ялалтанд хүрж байгаа. Библи маань биднэрт маш тодорхой хэлж өгч байна. Мөн эдгээр дайны зөвхөн Израилийн ард түмний бус, Йошуагийн ч бус тэдгээр хаадтай хийсэн дайны эзний бурхны дайн байсныг 42 дугаар зүйл дээр тодтгсан бөгөөд 43 дээр Гилгаал руугаа буцсан тухай гарч байгаа. Ингээ 10 дугаар бүлэг маань эхлэхдээ Израильчууд Гилгаалаас эхэлсэн бол тэд нар бүх дайныг хийж дуусаад юунд сэтгэл хорогдож үлдээгүй буцаад анх эхэлсэн Гилгаал дээрээ очиж байгаа тухай бид нарт харуулж байна. Энэ бол бурхны хүмүүсийн хувьд маш хэрэгтэй зан чанар байна. Зарим теологч номлогч нар ингэдэг, тэд нар Гилгаалд хаарагнаад үлдсэн байсан. Хүчрхэг ирчүүдээ аваад 5 хаантай дайцсан учраас ар гэрлүүгөө буцаасаа өр аргагүй гэж. Ингээд тайлбарлаж болох ч гэсэн Израильчууд бол нүүдэлчин соёлтой. Манай монголчууд шиг ард түмэн байсан. Тэд нар яагаад тэгвэл Македа гэдэг хотыг эзлээд тэндээс асар их ол зомог олонгуудаа үр хүүхдээ дуудахгүй гэж. Ер нь Солонгост хараар ажиллаж байгаа юм уу, Америкт хараар ажиллаж байгаа хүмүүс тэндээ байршил суйртай болоод ялалтанд хүрсэн бол тэд нар ар гэрээ араасаа дуудаж авчирхыг хүсдэггүй. За за энэ хүртэл яваад болчлоо, одоо сайхан буцъя гэдэг харихыг хүсдэггүй гэдэг өнцөг талаас нь та харж байна. Хэрвээ тэд нар ол зашиг, ялалт, алдар нэрийг харсан бол тэдний хааран араас нь дагсаар л авах байсан. Тэд нар Македа гизээд эзлээд цаашаана 80 хэд гаруй километрийн цаана орших Либна, Лахиш, Гизер лүү нүүх хооронд
Эзлэгдсэн Македо руу яагаад үлдсэн ар гэрн ирээд олц омгийн хүртээ амар тайван хотод сайхан амьдарч болов уу гэж. Толгон номын бичгч маань 43 дээр тэд нэр Гилгал руугаа буцсан гэж хэлж байгаа. Тэд нэр болон Израильчууд Бурхны ард түмэн Бурхны өгөн дуулууртай байснаар эдгээр 5 том хаадын энэ том хотуудыг эзэлсэн ол зашигнаас тэдний гэр бүл болон үр хүүхэд Израилийн ирчүүд юу ч хүртэхгүйгээр зөвхөн эзэн Бурхны амласан амлалтын газрын төлөө тэмцсэн тухай ярьж байгаа. Би тав хүн дахин дахин хэлж байгаа нь Канаан буюу амлалтын газар нь биднэрийн хүсэл мөрөөдөл. Бид нар хүсэл мөрөөдөлдөө хүрэхийн тулд анх эхэлдэг Гилгалаас. Бид нар эзний үгийг авдаг. Харин бидний хүсэл мөрөөдөл рүүгээ Канаан руугаа явж явах үед бидний амьдралд энэ Македа, Либна, Лахиш, Гизер, Иглон, Хеброн, Дебир гэх мэт хотууд шиг ийм хотууд тохиолддог. Энэ магадгүй арх, завхаарл, нууц амраг, мөнгө, нэр алдар байж болдог. Бид нар эднэрт шуналтснаар, эднэрт төрөлдснөр анх авсан Гилгалаас гарахтаа зүрх сэтгэлдээ тээж явсан тэр нандин чанараа алтхад үрэт. Энэ бол сатаны залмих, түүний урих. Харин Израильчууд Гилгалаас гараад энэ агуу том ялалтуудыг бүхэл бүтэн Канаан газрын өмнөд хэсгийг бүхэлд нь эзэлсэн таван хааныхын толгойн дээр хөлөөрөө гიშгэж сануулах хэмжээнд хүртэл ялалтанд хүрсэн ч байна. Тэд нэр Гилгал руугаа буцсан гэдэг энэ үгийг толгойн Йошуа номын зохиогч маань зохиогч бус бичгч маань бичгтээ хаанда буцлаа гэж өгүүлсэн. Тэд нэр энд айнаас ямар ч ол зашиг үгүй бол тэр ар гэртээ бэлдсэн юунд ч бус зөвхөн Бурхан эзэнд итгэсэн бөгөөд өөрсдийн анх Гилгалаас авсан анх Египтэс гарахтаа авсан сүү бал урсан тэр алсын хараанд би пастор болно, би номлогч бол, би Бурхны үйлчлэгч, би мишонер, би авралын зар тараагч, би сайн мэдээ тараагч болно гэсэн. Би улс төрч болно, би Бурхны шудраг хуулийг сахиулагч цагдаа болно гэх мэтчлэн. Тэр мундаг алсын хараанда тэд нэр төрөлдөөгүй, тэд нэр бардамнаж, сайрхаагүй тухайг бид нэр эндээс анзаарч харж болох юм. Би та бүхнийг эзний нэрээр өрөөж байна. Та бүхэн ч гэсэндээ, би ч гэсэндээ ялгаагүй. Анхны хайраа эргэн сандаг, анх хэн байснаа дурсан сандаг, тийм нэгэн болохор, тийм нэгэн байж амьдрахыг, өөрсдийн Канаан газрыг эзлэн дуусах хүртлээ, энэ дэлхийн зан зурын жаргал, Бурхны хүслээр бусад эд хөрөнгө, шуналт ачаалдаа автахгүй, цэвэр сэтгэлээр тэмцэж амьдралаа дуусгаж чадсан, дуусгаж чадах эзний ерөөлтэй ард түмэн байх болтугай хэмээн би Есүсийн нэрээр ерөөж байна. За 11-р бүлэг рүү оръё. Та бүхэн 2 бүлэг орохоор нэг амар урт номлол болох нь гэж бити бодоо. Энэ дайны эсвэл учраас бид нар тийм айхтар урт үүсэх шаардлагагүй. Хазорын хаан Яабын түүнийг сонсоод Мадоны хаан Йобаб мөн Шимрон ба Ахшафын хаан Хинеротын өмнө талын Араба өрн нутгийн нам газруудын ба доорын өндөрлөгт байгч хойд зүгийн уулархаг нутгийн хаадад буюу өрн ба дорн зүгт байгч Кананчууд мөн уулархаг нутгийн Амурчууд, Хитчууд, Периччууд, Юбусчууд болон Мизбе нутгийн Хермоны хормод орш Хивичуудад хэлбэргүүл. За энэ одоо хүний оюун санаанд багтахгүй хамгийн айдс хүүцтэй дайн хэлэх гэж нэг тайлгуулж байна. Энд дээр нэг ийм зүйл гарч байгаа. Хазорын хаан Яабин үнийг сонсоод гэж байна. Энэ Хазорын хаан Яабин гэдэг бол түүхэнд маш өндөр үнэлэгдсэн бөгөөд тухайн үед байсан Канаан нутгийн хойд хэсгийн 7 үндэстэн буюу 30 гаруй хаадыг жижиг хотын хаадуудыг удирдан дагуулдаг нөлөө бүхий хаан байсан тухай ярьж байгаа. Энэ Хазор гэдэг одоо хааны хийж байгаа үйлдэл нь юу вэ гэвэл 10-р бүлэг дээр Иерусалимийн хаан Адонай Зидик 5 хааныг урайлаад Израилийн эсрэг дайсан шиг одоо өмнөд зүгийн бүхэлд нь эзэлсэн юм чинь умард буюу хойд зүгт байх биднэр лөө Израильчууд айдах нь тодорхой боллоо. Тийм учраас та нар нэгдээд бүгдээрээ Иерусалимийн эсрэг дайтыг хөдлөхийг хэмээн урайлаг гаргаж байгаа. Мөн энэ Хазорын хааны нутаг дэвсгэр нь болохоор яг Иерусалим хотоос 10 дахин том.
Ингээ бодохоор та Ерихотой харьцуул та. Ерихо хотоос баг хэдэн зуун дахин том асар том хотын хаан. За бусад жижиг хаадууд бол мэдээж энэ Хазорыг түшиж тулж одоо өмг нөлөгд нь байдаг хотууд байсан байна. Ингээд энэ дан улам их газар авснаар бүхэл бүтэн Канаан нутгийн 6 үндэстэн бүгдээр нэгдээд Израилийн эсрэг хойд хэсэг, умард хэсгийн 6 үндэстэн бүгд нэгдээд Израилийн эсрэг дайтахаар болж байгааг та харж байна. Мөн үүн дээр 3 дээр 6 үндэстний нэрийг маш тодорхой хэлсэн байна. Өрн ба Дорн байгч Канаанчууд, Уулах хэв нутгийн Аморчууд, Хитчууд, Перисчууд, Ибусчууд, Мизбэ, Хермоны хормод оршин суух Хивичууд. Эднэрийн юу гэвэл үндэстнэр нь нэрлсэн байна. Хивичууд гэхэр л нэг жижигхэн байшин дотор, нэг жижигхэн хот хермэн дотор байдаг хүм хэсэг хүмүүсийг хэлээгөө. Хиви гэдэг үндэстэн дотор маш олон хот тосгон байна. Хитчууд, Перисчууд, Яванда энэ маш их тодорхой библиэлд бид нарт өгүүлэгдэн гарна. Маш олон хүн, хичнээн олон хүн Израилийн эсрэг босч байгааг. Тэдний ялалтанд сэтгэл хангалуун бус байгааг. Мөн бүтэн оршин, Канааныхын оршин суух газрын тал хэсгийн бүх хаадууд нэгдэж байгааг бид нарт тайлбарлаж өгсөн байна. Дөрвөлөөр нэг энэний өмнө нэг ч удаа давтагдаагүй гарч байгаа. Тэд өөрсдийн бүх зэрэг буюу далайн иргэн илс шиг тоо томшгүй хүн их хэмжээний морд ба тэрэгт зэрэгтэй хөдлөө гэж байна. Далайн иргэн илс шиг асар их хэмжээний зэрэгүүд Израилийн эсрэг хөдлөж байгаа. Энийн өмнө олон дайн болсон ч тэндээ далайн иргэн илс шиг гэж тодтогч Библи нэг ч хэлээгүй. Энэ юу вэ гэвэл асар олон дайчид хөдлсөн бөгөөд бид нэр Монгол хэлэнд Монгол орчуулганд нэг анзаарахдаггүй болох боловч энэ дээр нэг зүйлийг онцолсон нь их хэмжээний морд ба тэрэгт зэрэгтэй хөдлөлөө гэж байна. Тэнгэр анх Израилаас гараад Канааны үүдэн дээр очиод өөрсдөө царцаа мэт жижиг болгож харахтаа юунаас айсан гэвэл морд, асар их морин зэрэг буюу тэрэгт зэрэг, морин тэрэгтэй тэрэгт зэргийн тухай. Египтийн хаанчлалын үед египтчүүдийг Ассираас ирж эзэлсэн нэгэн фараоны тухай би та бүхэнтэй өмнө эхлэл номыг хуваалцаж байхдаа хуваалцаж байсан. Тэр фараон ямар маягаар Египтийн тэр том гүрнийг эзлээд фараон болж суудсан гэхлээр тэрэгт зэргийг анх зохиосон. Бид нэр Бен Хур дээр хардаг тийм ээ 2 морьтой, зарим 4 морьтой, зарим бүр 6 морьтой ардаа хоёхтой тэрэгтэй нэг нь жолоодод, нэг нь ардаа жад бариад, жадлахын жадлаад ном сумаар харваад явдаг ийм тэрэгт зэргийн тухай ярьж байгаа. Харин бүтэн 200 жил энэний өмнө 200 жил дарлуулсан цөлөөр 40 жил аялаад элсэн дундуур явсан Израильчуудад мэдээж энэ их морь, мал сүрэг, морин зэрэг, тэрэгт зэрэг байгаагүй тодорхой. Тэгээд тэр тусмаа тэд нар далайн иргэн элс мэт олоолаа байсан гэж гарч байгаа. Энэ бол маш аимшигтай том айрам Израилийн эсрэг хөдөлсөн бөгөөд тэд нар бүгд тэд Израилийг бүр мөсөн устгаж арчихаар тэдний эсрэг бүтэн аймаг, бүтэн овог, бүтэн нутгаараа, бүтэн хойд хэсгийн бүх хаадууд нийлээд Израилийн эсрэг хөдөлж байгаа дайныг эхлүүлж. За 5-6-г би тав хүн тайлбар унши. Тиймхүү эдгээр бүх хаад уулзсан Израилийн эсрэг дайтахаар Мемнонны усны хажууд ирж хамтдаа буудлаа. Эзэн Йошуа тэднээс бүү айхтун. Учир нь маргашүдэд би Израилийн өмнө тэднийг бүгдийг нь үхтэл болгоно. Та нар тэдний мордын шүрэмсийг тасалж тэргнүүдийг нь галт шатаах болно гэж хэлж байна. За энэ дээр бид нэг зүйлийг бас анзаарах хэрэгтэй. Эзэн энэ үед бол ийм хүнд дайнд бол эзэн гарч ирэхээс үр арга барахгүй тийм ээ. Эзэн гарч ирээд Йошуад бас л хэлдгээ хэлсэн. Тэрнээс бүү бай. Би тэднийг үхтэл болгоно гэж хэлж байгаа. Нэгсэндээ тэр үү олон аймаг хүчирхэг морд зэргүүдийг тэрхтээ би тэднийг юучгүй болгоно. Харин энэ хинэдтэй дайм болж байна. Та нарын хийх юм бол тэднэрийн мориныхын шүрэмсийг тасал тэргүүдийн шатаа гэж хэлж байна. Нэгсэндээ дайны зорилго юу юм гэхээр Израильчууд дайсныхаа аминд хүрэх байсан бол Бурхны дайнд ийм шийдэл байсан. Бурхны дайн ямар шийдэлтэй байсан гэхээр зүгээр л одоо гүйж чал мориныхын шүрэмсээр тэрэг шатаагаад явж хахад энэ бол Израильчуудын хийх л зүйл нь. Энэ дайнд ялахын тулд хийх ёстой зүйл. Харин үлдсэний Бурхан өөрөө бүгдийг нь үхтэл болгоно гэж хэлж байгаа. Мөн үүн дээр бид нэг зүйлийг анзаарч харах хэрэгтэй. Дайны олц буюу тэр олон морд
тийм ээ, дайнд яваад сурцсан тэр олон мордыг яагаад олзолж ахуулахгүйгээр мөн дайны тэр одоо асар их хүч болох өнөөгийнхөр одоо хоёгт танк гэх юм уу тийм ээ, катюш пуужин гэх юм уу, тэр хүч болох тэргийг яагаад олзолохгүйгээр шатаа гэж бурхан хэлж байгаа юм байна. Энэ нь израилчууд зөвхөн хүнд найдах ёстойг Библи болон бурхан тэдэнд өгсөн байна. Бид нэр энэний тайллыг бас хэд хэдэн газараас олж харж болно. Та бүхэн Давид хаан хэрхэн үлдсэн тухайд 2 Самуэль 8-ын 4 дээрээс бид нар харж болно. Би та бүхэнд уншиж өгье. Давид түүний 1700 моринд зэрэг 20,000 явган цэргийг олцлаа гэж. Давид 100 тэрэгний мордыг үлдээгээд үлдсэн бүх тэрэгний мордын шүрмсийг тасджээ гэж. За мөн энэ үйлдэлийг хэн бас анх ихцүнч хэлсэн бэ гэвэл ихцүнч Исая маань бид нар ингэж хэлсэн байгаа. Энэ морд тэрэгний талаар, энэ шүрмсийг тасдах талаар тайлбарыг би тав хүнд яриад нэсв. Исая номны 31-р бүлгийн 1-дэр Исая энэ зориглыг ингэж хэлж байгаа. Хөөхие, Израилийн ариун нэгэн өд ис харан. Эзнийг үл хайж, Египт руу тусламж гуйн одож, мордод түшгэлдэг тэрэгнийх нь олон мордонгуудынх нь, тэрэгнийх нь олон мордонгуудынх нь хүчтэйд найдагч та. За, Исаягийн үед болохоор олон хаадууд Израилийн хувьд буруу зүйлс маш ихээр хийсэн байна. Израилийн хувьд тэд нар буруу зүйл маш их хийхдээ хэрхэн үйлдсэн бэ гэвэл Египттэй сүлбэлдээ Египтээс тусламж аваад Египтийн хаадуудын өгж байгаа тусламж нь юу байсан бэ гэвэл тэрэгний олон мордонгуудынх нь хүчтэй гэж онцолж хэлсэн нь тэд нар морд тэрэг буюу мордонгуудыг Египтээс гуйж авч ирсэн тухай Библи биднэрт тайлбарлаж хэлсэн байна. Исаягийн хувьд энэ нь нэмэргүй гэдгийг хэлсэн. Та нарын харах ёстой нь Израилийн ариун нэгэн бөгөөд түүнийг хайж түүнийг харах ёстой бөгөөс та нар Египтээс тусламж гуйж одож мордод түшиглж тэрэгнийх нь олон мордонгуудынх нь хүчтэйд найдсан тул та нар хөөрхийлдэе гэж хэлж байна. Энийг анх Йошуад бурхан тушаасны дагуу үйлдэснээр энэ үйл явдал өрнж байгааг тавс анзаарч байна. Бид нар энэ дэлхий дээр тэрэгний олон ба мордонгуудад өөрсдийн анхаарлаа хандуулах үе байд. Миний хувьд ч гэсэн тийм алдаа маш их гарч ирсэн. Би мөнгө санхүү, нэр алдар, танил тал, албан тушаал олон хүмүүсийг түшгэлж үйлчлэхээр шийдвэр гаргажгаад хөөрхийлэлтэй байдалд орсон үе надад олон байна. Энэ дэлхий биднээс ийм л зүйл шаарддаг. Энэ дэлхий биднээс ийм л зүйл хүсдэг. Ингиж бид нарыг бурхнаа харах зүүн харааг маань, бурхан руугаа тэмүүлэх зүрх сэтгэлийг маань, бурхныг хайрлах хайрыг маань, сүнслэг итгэлүүдийг маань мохоож, бөхөөж, хүчгүй болгохоор дэлхий биднэрт хүчрхэг морднууд, морин сэргүүд тэрэгт айрмыг харуулдаг. Харин бурхан зөвхөн өөрт нь найдагчдын төлөө зогсдог учраас тэр морины шүрмсийг тасалж тэргүүдийн шатаа гэж тушаад байна. Адуу надаа одоо ч гэсэндээ шүрмсийн таслаагүй шатаагагүй тэрэг миний амьдралд үлдсэн байж магадгүй. Би нэгтэл сайн харах хэрэгтэй. Учир нь бид нар амьдралдаа дансны хуулга, банкндх мөнгө, хин нэгэн түшиг тулдаг хүн, магадгүй тэрний эцэг их хамаатан садан, хин нэг албан тушаалтан, мөнгө чинээтэй найз, ямар нэгэн бурхнаас өөр зүйлд итгэл найдвараа тээсэн бол өнөөдрөөс эхлээд энэ цагаас эхлээд та тэдгээр мордуудын шүрмсийг таслаад тэр тэрэгнүүдийг шатаах цаг ирсэн тухайд өнөөдрийн үгээр бурхан биднэрт сануулж ийн гэж би ойлгож байна. Арон нэгийн 7-8 дээр мөн ингэж гарч байгаа. Би тав хүнд уншиж өгье.
Иймгүй Йошуа дайчин ирсэн хамт Мероми усны дэргэд тэдний дээр гинт орж ирж тэднийг довтлоо. Эзэн тэднийг Израилийн гарт өгч, Израиль тэднийг цохиж Агуу Сидон, Мисфорет Маим болон Мисбагийн хүндийн хүртэл тэднийг дорн зүгт мөшгөн хөөж, цухтаалган алдалгүйгээр цохлоо гэж. За энэ дээр нэг хоёр гарч ийн Сидон ба Мисрефот Маим гэдэг нь хойд хэсгийн одоо Израиль бол өмнөд хэсгээ эзэлсэн ба хойд хэсгийн өмнөд хэсэг гэсэн үг. Хойд хэсгийн өмнөд хэсэг. А нөгөөх нь болохоор хойд хэсгийн өмнөд хэсгийн хойд хэсэг гэсэн үг. Нэгсэн до товчхондоо тайлбарлавал Алтан булгаас Оросын хэл Алтан булгаас Хиттийн хэл Ирен гэсэн үг. Тэгвэл энэ нь Израилийн Канаан нутгийн хойд хэсэг шүү. Нэгсэн до нэг заагаас нь нөгөө зааг хүртэл хэдэн 10 км-ийн турш хэдэн өдөр хэдэн сар жилийн турш энэ дайм болсон тухай Библи биднэрт өгүүлсэн байдаг. Үүний дараа 11:9 дээр ингэж хэлж байгаа би тавганд уншиж өгье. Эзэн өөрт нь хайлцсныг Йошуа тэдэнд үйлдэж мордынхан шүрмсийг таслан тэрэгнүүдийг нь галж шатаалаа гэж. Давид хаан 100 үлдээсэн тухай бид нэр сая 2-р Самуэль номоос уншлаа. Харин Йошуа энд үнэхээр эзэн өөрт нь тушаалснаар үлдэж байгааг харж байна. Магадгүй энэ утгаараа ч Йошуа Канаан газрыг бүрэн эзэлж чадсан. Цорын ганц алдаа дутагдалгүй байж чадсан бурхны хүн өдөртөгч гэж хэлэгддэг. Есүсийн хуучин гэрээнд төсөөдөрч гэж хэлэгддэг байж болох юм. 10-12 дээр тэр цагт Йошуа буцаж Хазорыг эзлэн авч хааныг нь элдээр цохов. Тэр үед Хазор эдгээр бүх хаанчлалын тэргүүн нь байв. Тэр хот дотор хамтаа бүгдийг устган амтаа бүгдээс нэгийг нь ч үлдээлгүй элдний ирээ цохов. Хазорыг Йошуа галдан шатаалаа. Мөн Йошуа тэдгээр хаадын бүх хотуудыг хаадтай нь хамт эзлэн авч тэднийг элдний ирээ цохон эзний зарч Мөсийг тушаасанчлан хүс тэмтэрлээ гэж хэлж байна. Энэ дээр Йошуа үнэхээр эзний үгэнд дуулууртайгаар үнэхээр эзний үгэнд зүрх сэтгэлээ хандуулан эдгээр дайныг хийн ялж байгаа тухай. Мөн Мөсийгийн тушаасанчлан гэж байгаа нь эзний зарч Мөсийгийн тушаасанчлан гэж байгаа нь өмнө нь өгөгдсөн Левит ном, Тоолго номон дээр гарсан бүх хуулиудыг сахин биелүүлэн дуусгасан, дайнаа дуусгаж байгаа тухай бид нэндээс харж байна. Эзэн өөрийн зарч Мөсийг тушаасны адил Мөсөе Йошуа тушааж, Йошуач ёсоор үлдв. Мөсөе эзний тушаасан бүхнээс нэгч зүйлийг хийлгүүгээр орхисонгүй гэж гарч байна. Ингээд Йошуа эзэлсэн бүх газар нутгийг тоочвол уулархаг нутаг нэгэв, Гишон бүх нутаг, Намдор газар, Араба мөн Израилийн уулархаг нутаг болон Намдор газрууд Серлө өгсөн Халаг уулнаас авхуулаад Хермоны уулын хормод Ливаны хүндийн Баал Гад хүртэл тэр мөн бүх хаадыг нь олзуулж тэднийг алав. Йошуа эдгээр бүх хаадтай урт хугацаагаар дайн хийв. Гибеоны оршин суугч хивчүүдээс өөр Израилийн хүүхдүүдтэй инхин гэрээ тогтоосон хот нэгч байсангүй. Тэд бүх хотыг тулалдаа авчээ. Учир нь эзэн тэдний зүрхийг нь хатууруулад Израильтай дайтруулахаар ирүүлсэн нь Мөсөд эзний тушаасан ёсоор Израиль тэднийг ямар ч өршөөлгүйгээр бүр мөсөн устгахын тулд байв. Тэр цагт Йошуа ирж Хеброн дэвэр Анаад Юдагийн бүх уулархаг нутаг болон Израилийн бүх уулархаг нутгуудаар анагчуудыг таслан устгав. Йошуа тэдний хотуудтай нь хамт бүр мөсөн устгасан билээ. Израилийн хүүгүүдийн нутаг нэг ч анаг үлдсэнгүй. Зөвхөн Газ, Гат болон Аштодод зарим нь амьд үлджээ. Тэнхүү Мөсөд эзний айлтсанчлан Йошуа бүхэл нутгийг аваад түүнийгээ овгийн хуваарлалтынхан дагуу Израильд өвлүүлэн өгөв. Ийхүү тэр нутаг дайн дажнаас амсхийлээ гэж. За энэ дээр бид нэр анакчуудын тухай гарч байгаа тийм ээ. Гибеончууд бол тэртээ дэргүүд бид нэр алдаа хийгээд хуурцсан тул үлдсэн. Харин анакчуудын тухай энэ дээр онцолж бичиж үлдээж байгаа тухайг таарж байна. Израилийн хүүгүүдийн нутагт нэгч анак үлдээгүй бөгөөд Газ, Гат, Аштод зарим нь амьд үлдсэн гэж. Анагчуудын тухай яагаад энэ дээр бичгч маань онцолсон бэ гэвэл анх эхний үе маань анагчуудыг хараад зүрх мохсон байна. 15-нуулаас 8 биднэр тэдний хажууд царцаа мэт гэж. Анагчууд гэдэг бол 2 м, 3 м, 3 м 40 зарим нь 4 м хүртэл өндөртэй аврал биетэй үндэстэн байсан тухай гарч байна. Энийг өнөөгийн судлаачид Ар Ясин олсон
анадчуудын тухай түүх, тэдний хийж исэн үйлдэл, ном зохиол, Египт болон том том тухай үеийн соёл иргэншилтэй гүрнүүдийн Ассир, Вавилонуудын гүрнүүдийн музей түүхэн тэмдэглэгдэж үлдсэн байдаг. Энэ аврал биетэй хүмүүсийг харсан израилчууд мэдээж царцаа мэт санагдсан. Гэвч тэд нар юунд андуурсан бэ гэвэл Бурхан эзний харах нүд нь бүдүн шуу манна бэлэнчлэг сэтгэлгээ итгэлгүй байдлаар төрсэн байсан учраас тэдний итгэл анагчуд юм нь мохсон байна. Харин өнөөдөр хоёр дахь үе буюу зүвхт байдлаар Бурхны өмнө үгэнд дуулууртай ам тавин итгэгч энэ израилчууд өмнө нэг ч анаг амьд зогсч чадаагүй устгагдсан бөгөөд газ гад Аштодод байдаг хідэн анаг амьд үлдсэн гэж. Энийг яагаад амьд үлдсэн бэ гэж та судлаад үзвэл газ гад Аштод нь Бурхны эзэл гэсэн Канаан газрын хилийн зурвасаас гадна орчдог хотууд байна. Нэгснээ тэднээс дөрвөн гараад энэ хотуудад толгой хоригдсан хэдэн анагчуд амьд үлдсэн бөгөөд дараа нь бид нар үргэлжлүүлэн Израилийн түүхийг үзэх юм бол Йошуа номноос хойш анагчуудтай дахин эндээ үргэлжилж үлдсэн анагчууд ч энэ дэлхий дээр устж мөхөж үгүй болох тухай Библи бид нарт удахгүй өгүүлэх болно. Мөн үүн дээр нэгэн зүйлийг та анзаарч харж болно. Эзэн өөрийн зарц Мөсөд тушаасны дагуу. Эзэн өөрийн зарц Мөсөд амласныхаа дагуу. Эзэн өөрийн зарц Мөсөд айлцсныхаа дагуу. Дахин дахин эзэн Мөсөд дурсан санджагыг та олж харж болно. Би та бүхний өнөөдөр эзний зан чанар буюу Йошуа номны 11-р бүлгээс 10-р бүлгийн талаас миний авсан ивэлийг бүртээсэй гэж үсэж. Эзэн өөрийн зарцыг мартдаггүй тухай та харж байна. Мөсө мэдээж алдсан. Мөсөгийн амьдралд олон сул дорой талууд байсан ч түүнийг нас барснаас хойшч, түүнийг энэ дэлхийг орхисноос хойшч, эзэн хамгийн сүүлд нь түүнийг шийтгээд Канаан газар орохыг хоригдсноос хойшч, Бурхан түүний сүнсийг өөртөө авснаас хойшч түүнд амласнаа, түүнд хэлснээ мартаагүй тухай гарч байгаа. Үүнд ганцхан шалтгаан байдаг. Тэр нь юу вэ гэвэл Мөсө дэлхийн гадаргуу дээр хинээс ч илүү даруй нэгэн байж чадсан учраас Бурхны хайрагдсан. Харин Йошуа. Йошуа нэгч зүйлийг хийлгүйгээр орхисонгүй гэж Библи онцлон хэлж байгаа. Йошуагийн амьдралд та бүхэн одоо Йошуа ном дуустал үзэх юм бол тэрээр нэг ч алдаа гаргахгүйгээр Канаан газрыг эзлэн авсан байна. Яаж хүний хувьд энэ боломжтой вэ? А яг хо Гибеончуудад хуурцсан. Гэхдээ энийг Йошуа хуурлаа гэж гараагүй. Түүний удирдагч түүнд байсан ахлагч нар хуурцсан тухай гарч байна. Энүүгээрээ Йошуа Мөсө шиг өөрийн ментор буюу өөрийг нь дагалдуулсан Мөсө шиг даруй байхыг суралцаж даруй байхаас гадна тэр Бурхны үгээс баруун зүүн нэг ч хазаагаагүй бөгөөд тэр алдахтаач Бурхны үгийг эрэлхийлсэн, тэр онхтооч Бурхны үгийг эрэлхийлсэн, тэр газар унан хувцас өрн толгоон нэрэ шороо асган гимшин ойлж байхтаач Бурхны үгийг эрэлхийлсэн. Мөн тэр агуу ялалтыг хийж олон хаадын толгоон дээр хөлөө тавьж байхтаач тэрээр Бурхныг л хайж түүний үгийг л эрэлхийлсэн удирдахч учраас Библиэд нэг ч алдаагүй, нэг ч зүйлийг орхигдуулаагүй Бурхны үгнээс Эзэн Бурхан өөрийн зарц Мөсөд тушаасан бүхий л тушаалаас бүгдийн Йошуа ёсоор үлдсэн бөгөөд Мөсөд эзний тушаасан бүхнээс Йошуа нэг ч зүйлийг хийлгүйгээр орхисонгүй гэж Библи биднэрт хэлж байгаа. Би та бүхнийг уриалахыг хүсэж байна. Энэ бүхний дараа Израилийн нутаг дэвсгэрт бүх зүйл дуусан. Тинхүү Мөсө эзний айлтсанчлан Йошуа бүхий л нутгийг аваад үүнийхээ овгийн хуваарлалтын дагуу хувааж Израильчуудад өвлүүлэн өгсөн бөгөөд ийхүү тэр нутаг дайн дажнаас амсхий гэж. Дайн дажнаас амсхий буюу еврей хэлэн дээр шалом. Шалом ирлээ гэж хэлж. Бурхны бидэнд өгдөг амар тайван шалом гэдэг бол энэ дэлхийн бидэнд өгдөг шалом амар тайван гэсэн утга агуулхгүй. Энэ дэлхий биднэрт огцон баяжих, гинт мөнгөтэй болох, хин нэгнээс асар их авч чадахгүй байсан өрөө авах олон зүйл дээр төр цоорын амар тайвныг өгж болох боловч Бурхны өгдөг шалом бол
дунсан ч, боссон ч, алдсан ч, онсон ч, өвдсөн ч зүрх сэтгэл дотроо баяр хөөрөөр дүүрэн, зүрх сэтгэл сүнс маань баяр хөөрөөр дүүрэн байх тэр шалом юм. Өнөөдөр эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах 3 сарын 8-ны өдөр. Энэ бол архитект завхрал караоке гэдэг өдөр бишээ. Энэ бол эмэгтэй хүн буюу бурхнаар томилогдож тослогдсон бурхны жанжид тэр ам тавин итгэсэн таван эмэгтэй мэт. Тоглоом номон дээр аавынхаа үгийг авах гэж боссон тэр таван охин мэт. Эстер мэт, Рут мэт. Төгсшгүй агуу эрх мэдлийг захирагч хаан. Хааны гүнж түүнд орших эрхийг хамгаалж буй өдөр юм. Энэ нь ирчүүд зөвхөн хоол хийдэг өдөр ч биш. Энэ нь эмэгтэй хүн энэ дэлхийд эзний өмнө хичнээн их нандин хичнээн уур ухаан шаардсан оршихуу билээ гэдгийг сануулах өдөр хэмээн би итгэдэг. Үнэхээр бид нэр эзэн дотор эрэгтэйч вэ, эмэгтэйч вэ эрхээ хамгаалахын тулд би та бүхнийг дахин уриалахыг хүсэж сэргэн мандалчуудаа болон онлайнаар үргэлж бидэнтэй хамт байдаг ах дүүнраа дахин уриалахыг хүсэж зөвхөн түүнийг харж Йошуа шиг түүний үгийг эргэлхийлж баруун тишч зүүн тишч бүү хазаа гэдэг нь таны хувьд миний хувьд боломжгүй Йошуагийн хувьд ч боломжтой байгаагүй гагцгүй тэхийн тулд хичээж алдсан үедээ ч онсон үедээ ч бүдэрч унсан үедээ ч эзний үгийг хайж түүний царайг эргэлхийлж энэ дэлхийн зүйлс бус эзнээс сайн сайхныг хүсэн эзнийг хүсэмжилж эзнээс эргэлхийлж явах тийм эзний хайртай ард түм тийм эзний эрх дарах бүхий гүнжид гэмээ би Есүсийн нэрээр ёрөөж хэрвээ та хааны гүнж мөн л юм бол хэрвээ та өөрийгөө гүнж гэж нэрлэдэгэл бол таны аав ч хаан л байж таарах ёстой хэрвээ та өөрийгөө хан хүү гэж боддгол бол таны аав бурхан эцэг чинь хаан л байх ёстой тийм учраас бүгд өнөөдөр хаан эцэндээ алдрыг өргөсөн баяр хөөртэй сайхан өдрүүд байгаарай хэмээн ёрөөж ингээ та бүхний эзэн Есүсийн нэрээр ёрөн эзэн Есүс Христийн агуу хайр нэрэлд ор түүний царай ба түүнийг ирж түүний хүсэмжилсэн түүгээр үргэлж цангасан ёрөөгцэн сүнснүүд хэмээн Есүсийн нэрээр ёрөн залбирanгуйлаа эзэн та бүхнийг эвээх болтугай